Эрхэн 6 аймгийн төвийг Улаанбаатар хоттой хар замаар холбох зам гүрээ ажлыг гүйцэх асуудлыг засгийн газраас эцсэн шийдвэрлэлээ. Замын ажлыг эхлүүлэх шийдвэр гарсны дараа тендер зарлуулах хугацаа алдах учраас шууд гэрээ байгуулан гүйцэтгүүлэх нь зүйтэй гэж засгийн газар өнөөдөр үзлээ. Замын ажил шаардагт 293 орчим тэрбум төгрөг үнээс эхний ээлжинд буюу энэ нот хэрэгтэй гэсэн 88 орчим тэрбум төгрөгийг нь хөнгөшлийн банкар дамжуулан санхүүжүүлж банкны үйл ажиллагааны зардал зориулан гэрээт ажил бүрийн үнийн дүнгийн 1% тэнцүү хэмжээний хөрөнгийг төсөвт өртгөөс тусдад тооцож байхаар болжээ. Мөн 6% хүүтэй орон сууцны санхүүжилтийн зээлийг иргэдэд олгож эхлэх хэсгийг ирэх 7 хоногс эцэслэхээр энэ өдрийн хурлаар ярилцсан байна. Хөрөнгийн үсүрийг нь бол хөгжлийн банкны 200 орчим тэрбум төгрөгийн бондын асуудлыг бол схемийг нь бол бид нь бол гаргасан. За одоо бол арилжааны банкны залхаад их үсүрээс тодорхой төвшнийх нь асуудлууд нь шийдэгдэхэд холбогдох гэрээ хэлцлүүд нь сангийн яам болон манай яам банк, Монгол банк, бусад арилжааны банкуд, хөгжлийн банк санхүүгийн зохицуулах хороотой бол бид нар асуудлаа бол ажлын шугамаар бол шийдвэрлэсэн юм байдалтай болоод байж байна. Автобензин, дизелийн төрш, хүнсний зарим бараа бүтээгдэхүүн нийтийн тээврийн үнийг тогтворжуулах хөтөлбөрийг зохион байгуулах хяналт тавих зөвлөлийг сангийн сайд тахалдгаа. Баасан гараг бүр хуралддаг энэ зөвлөлийн өнгөрсөн 7 хоногийн баасан гарагийн хуралдааны дүнг өнөөдөр сангийн сайд танилцуулсан байна. Шатхан үнийг нэмсэн шалтгаанаа нефт импортлогчд валютын ханш өссөнтэй холбон тайлбарласан. Энэ нь ханшийн өсөлтийг хэт нэмэгдүүлэн тооцсон үндэслэлгүй шийдвэр байсныг Монгол банкны шалгалтаар тогтоосон байдаг. Үүнээс гадна шатхууны үнийн нэмэгдснээс хойш ам долларын ханш сулрч төгрөгч хангарч байгаа ч импортлогчд үнэ буурлахгүй байгаад засгийн газрын гишүүд өнөөдөр шүүмжлэлтэй хандсан байна. Тийм учраас шатхууны үнийг ханшийн бууралт болон газрын засгийн бүтээгдэхүүн импортлогч аж ахуйн нэгжийн ашигын төвшөнтэй уялдуулад 100 хүртэл төгрөгөөр бууруулах боломжтой гэж үзсэн байна. За энэ арга хэмжээг аваа гэдэг үргийг сангийн сайд засгийн газраас авчээ. Энэ нефт импортлогч компаниудтай уулзаж үнэ одоо цааш нь ахиж буулгах талаар бол яриа хэлслүүд бол хийгдэж байгаа. Өнөөдрийн байдлаар бол бас яг тодорхой үр дүн түрээд одоо бид нар буулгана ингээ гэсэн юм бол алга байна. Яг тухайн төвшнөөсөө бол нэг 50-60 төгрөгөөр бол одоо ингээ буучаад байгаа. Иннээс цаашаа буух боломжтой гэж ингэж үзэж байгаа. А зүгээр өнөөдрийн засгийн газрын хурлаан дээр ерөнхий сайд үлийн чиглэлд нэлен одоо хатуу үүрэг өгсөн. Ер нь нефт импортлогч компаниудтай уулзах, тэдний тусгай эрхтэй ярих, өшөө бас одоо ямар төрийн зүгээс эдэрт үзүүлэх хөшүүрэг байх нь вэ? Эдрийн одоо тэр асуудалтай нь одоо холбож ярих хэрэгтэй юм аа. Ингижээж одоо бид нар бол үрдэн төрөх хэрэгтэй. Долларын ханш бол өнөөдөр тэрвээс одоо өдөр бүхэн бараг тогтуртай одоо долларын ханш бол бууж байгаа. Ханшийн өөрчлөлт одоо хэрэглэж байгаа шатхууныг татан авсан бодит ханш зэрэгтэй холбоотойгоор Ирсэл эрчим хүчний яам шударга үрсэлтэн хэрэглэгчийн төлөө газар хамтран үнийг бууруулах шаардлагатай гэж сангийн яам үзэж байгаа юм байна. Тийм учраас өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар автобензин, дизелийн төршин үнийг тогтуртой байлгах, бууруулах талаар арга хэмжээ авахыг мөн Ирсэл эрчим хүчний сайд зоригтд даалгасан байна.